За сайн байна уу хүмүүстээ. Өмнөх хичээлээр бид нар гэрэл мэдрэгч хийсэн тийм ээ. За энэ фоторезисторыг гэрлээс хаахаар гэрэлтж байгаа. За тэгвэл өнөөдөр бид нар яах вэ гэхээр гэрэл мэдрэгч хийнэ. За гэрэл мэдрэгч маань за сайн хараарай. Өмнөх хичээл дээр бол фоторезистор нь энд байрлажсэн бол одоо гэрэл мэдрэгчих эндээ байрлана. За энд 100 км эсэргүүцэл орж исэн бол энд ч 1 км эсэргүүцэл. Энд 330 Ом эсэргүүцэл орж исэн бол энд 470 Ом эсэргүүцэл орно. А бусад хэлхээнийх нь байрлал бол өөрчлөгдөөгүй. За тэгэхээр тэгээд давхар өнөдр багш нь энэ транзистор гэж юу юм бэ? Тайлбарлаж өгнө. За бүгдээрээ хэлхээгээ эхлээд өгсрээ. За, эсхэм зургийнхаа дагуу нэмэх туйлаас гараад энд ч 330 Ом байгаа тийм ээ. За, тэгээ 330 Ом маань LED-тэйгээ холбогдсон байгаа. За, тэгвэл бихийг аваад оронд нь яах юм бэ гэхээр 470 Ом-оор сольж өгнө. За, нэмэхээс гараад диодтай маань холбогдох хэрэгтэй. За, ингээд 470 Ом-оо холбогчлоо. За одоо бид нарт яах юм бэ хэр? За энэ эсэргүүцлээ авъя. За энэ эсэргүүцлийн буюу 100 км эсэргүүцлийн оронд бид нар LTR-ыгаа хийчих болно. За хэлхийг гүйл үсгэжсэн салхая. За LTR маань фоторезистор маань гэсэн үг тийм ээ. За нэг хөл нь болохлээр транзисторын голын хөлийн хадалтаа байна. За нөгөө хөл нь болохлээр эндээс ирж байгаа нэмэх тултай холбоотой байна. Нэгэсэндээ энэ хоёр маань ижилхэн юм байна. За транзисторын голын хөл буюу бейстэй холбоотой байна. За одоо 1 км-ийн эсэргүүцлийг LTR голын хөл, за тэгэд захын хөлтэйгээ холбох юм байна. За тэгэхээр бидний эхлэх юм болчихно гэсэн үг. Хасаар харж байгаа зүгтд. За болсон байна. За одоо энэ хэлхээ маань гэрлийг мэдрэх хэрэгтэй. Тэгэхээр гэрэлтэй учраас шууд асах хэрэгтэй гэсэн үг. За хасах руу холбоотойг оо шууд тас чинь нүхтүүдэд харж байна. За одоо би гэрлийг хаагаад үгэ. Тэр унтрна. За. За ингээд гэрэл мэдрэгч хийлээ. За одоо бидрийн сонирхоод байгаа өнөөдрийн хичээлээр ойлгох гээд байгаа энэ транзистор гэдэг энэ электрон төхөөрөмж бол одоо хүн төрөлхтний түүхэнд бол маш гавьяатай үрэгтэй төхөөрөмж байгаа. За Америкийн 3 эрдэмтэн 1948 онд транзистор буюу хоёр тулт транзисторыг бий болгосноор одоогийн бидрийн телевизор, компьютер, гар утас гэдэг одоо электроникийн одоо хөгжлийн үе таалга тэндээс нэгдсэн. За энэ 3 эрдэмтэнд маань бол Нобелийн шагналыг 1956 онд олгосон байгаа. За энэ гайхамшигтай. За хагас дамжуулагч транзистор гэж нэрлэдэг. Хагас дамжуулагч транзистор гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэхээр та нар маань цахилгааныг дамжуулж чаддаг, дамжуулж чаддаггүй бодисуудыг мэдж байгаа. Тэгвэл яг тэрний дунд хагас дамжуулдаг бодисууд байдаг. За тэгэхээр энэ транзистор болон электроникийн одоо микро чип гэдэг элементүүдийг бол хагас дамжуулагч бодисоор хийдэг. Хагас дамжуулагч бодисын гол онцлог нь бол температур нэхсэх тусам цахилгаан дамжуулах чадвар нь сайжирч идэг. Ийм онцгой. За тэгэд хоёр тултай гэж яагаад нэрлэдэг байгаа гэхээр одоо диод бол ингээд за диод бол ингээд хоёр хөлтэй тийм ээ хөлтэй те. Хоёр хөлтэй. За тэгэхээр нэмхээс ороод ингээд нэг тэгчлэлт бүдлгүүлэх. А гэтэл транзистор маань яах вэ гэхээр гурван хөлттэй баг.
За гурван үлдэг гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр эмиттер, коллектор, бейс гэсэн гурван хөл байгаа гэдэг нь яг хоёр диод шиг үр гүйцэтгэдэг. Нэг осондоо гүйдлээ тохируулж одоо энэ дундаа тохируулж ихсгэж багсгадаг гэсэн үг. Нэг осондоо крант шиг ажилладаг гэсэн үг. За ийм учраас хоёр төлт гэж байгаа. Нэг осондоо хоёр хос диод ажиллаж байгаа юм шиг ажилладаг учраас тэгтээ хоёр диодоор бол орлуулж болохгүй зөвхөн өөрөө нэг хагас дамжуулагчаар ажилладаг. Тэгтээ хос төлттэй энэ транзистор. За тэгээ одоо өдгийг энэ дэлхийн нийтийн техник технологи шинжлэх ухааны ололтод одоо Нобелийн гурван шагналтыг авчирсан ийм гайхамшигтай электрон төхөөрөмж бол хоёр тулд транзистор байна. За бидний цаашдын электроникийн хэлхэнүүдэд ч гэсэн энэ транзистор маань үргээ гүйцэтгэсээр байх болно. Сурх хүчийн 86 дугаар хуудсан дээр фотон мэдрэгч буюу гэрэл мэдрэгч хэлхээ байгаа. За тэгэд тэр хэлхээний дагав хідүүлээ хэлхээгээ угсарцгаая. За сурх хүчтэр маань фоторезистор 100 кОм-ийн эсэргүүцэл хоёрыг ашиглаад вольтметрээр хийгэрээ батарей нь болохоор 6 вольт шүү гэсэн байна. За тэгэхээр энэ хэлхээг хідүүлэх хий. За. За фоторезистор 100 кОм-ийн эсэргүүцэл хоёрыг хооронд нь 100 олбож гэсэн байна. За одоо энэ хавтангийнхаа наатлын хэсэг дээр хийх гэж байгаа хэлхээгээ. За тэгэхээр энэ нь бидэнд ямар нэг асуудалгүй. За цуваа олбно гэсэн учраас ингээ олвч. За ингээд энэ хоёр маань энэ цаатлын хэлхээ бол бид нар тамаг шүхтүүдээ. За одоо багш нь явах гэж байна гэхэлэр. За батарей маань. За хэлхээгээ харахад хасх нь LDR-ийнхаа. Эндээс ирэх юм бэ? Энэ албад өгчээ. За нэмэх нь болохоор батарейныхаа нэмэх үл дээрээс энд авчирд өгч. За ойл хөгч нөхдөдөө заарталт нь хэвэл хэлээ ойлгомжтой байна тийм ээ. За ингээд батарейгаа холбож өгөөд за хэдүүлээ хүчтлийг нь хэмжиж үзье. Тогтмол гүйдлийг за 6 дээр учраас 20 дээр заахаар вольтметрээ байрлуулад за тэгэд асааж үзье. За ингээд тгийг зааж байгаа. За тэгэхээр бидний хувьд сурх хүч дээр яасан бэ гэхээр LDR хүчлийг хэмжээрэй гэсэн. Тэг 17 гарч. За тэгвэл эсэргүүцлийнхаа хэмжээ. 6. Тэг 7. За тэгвэл нийт унж байгаа хүчтэл нь 623 ба шүү. 623. За LDR дээр маань болохоор тэг 116. За тэгвэл хэдүүлээ энэ дээр яах юм бэ гэхээр одоо гэрэлтүүлэхээр хүчтлийнх нь хэмжээг өөрчилж үзье. За одоо бидний зааж байгаа хүчтэл бол тэг 118-ыг зааж байна тийм үү? За гэрэл асаагаад тэг 104 болж байгаа харж байна уу? За ойрт болохоор бүр багасаад байна. За ингэж л өөрчилж байгаа. За тэгэхээр одоо гэрлээ унтраагаад гараа ойртуулээ. Гэрлийг багсгаж өгье. Харж байна уу хөтөдөө? За тэгэхээр энэ фоторезистор гэрлийн эрчмийг ингэж мэдрээд хүчтлээ өөрчилдөг. Энэ хүчтлээ өөрчилдөг энэ зарчмыг ашиглаж л гэрэл мэдрэгч харанхуу болон гэрэл мэдрэгчүүдийг хийгээд байгаа шүү хөтөдөө. Ялгааг нь ойлгоо. Харанхуу болохоор энд фоторезистор дээр унж байгаа хүчтэл ихсэж байна. Тэр нөгөө нийт 6 вольтаас маань ингээ ихсэж байгаа гэсэн үг. За тэгэхээр 1 км эсэргүүцэл дээр маань бол яаж байгаа гэхэлэр одоо энэ төр жишээлбэл 5 вольт болсон гэсэн үг. За энэ дээр бол 4.5 болж байгаа гэсэн үг. За тэгээд сурах хүчтэй яасан бэ гэхэр хүмүүстээ энийг 10 км эсэргүүцлэр солиод за тэгээд эрчмийг нь тооцоолж бодож олоорой гэсэн байгаа шүү. За тэгэхээр энийг олохоор та хэд өөртөө хийж үзээд за хийж үзэх боломжгүй 86 дугаар хуудсан дээр байгаа хүснэгтэн төгсөн мэдээллийг харж агаад яг өөртөө бодож үзэн шүү. За эсэргүүцлийг нь хэмжиж үзье. Эсэргүүцлийг нь хэмжиж үзье.
За бид нар чинь 1 км эсвэргүүцэл 100 км эсвэргүүцэл байршуулт учраас 200 км тавьчи. Багчаа асаая. За эсвэргүүцэл нь ямар байна вэ? 50 байна. 44.7 байна. За гүйдлийн нэгсгэж багсахыг харанхуй болгоё. Багсчаад. За тэгвэл фотор резистор дээрх эсэргүүцэл яаж харъя бүгдээрээ. За ингээд 46.8 байж гиснаа. Ихсэд ирчин харж байна хүмүүстээ. Ихсэд байгааз. За. За фотор резистор эсэргүүцэл хэрхэн өөрчлөгдөж байгааг сайтар ажиглаад сурах хүчиг дээрх 73-аа амжилтаа гүйцэтгээрэй. За өнөөдрийн хичээл дуслаа.